Хатуу урангуул тэтгэврийн гаралтай түүхий эд бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрүүлэх үеийн 20-20 зэрийн хяналт шалгалтын тухай хууль гэж байдаг. За энэ хуулинд одоо шинжилсэн найруулгыг оруулж ирж байгаа юм байна гэж одоо бодож байна. За гуучин бол энэ үүргийг бол одоо мэрэгжлийн ялтын байгууллага гүйцэтгэдэг байсан. Одоо бол мэрэгжлийн ялтын байгууллага бол гайлд шилжиж очоод гайлын байгууллага одоо энэ шалгалтыг гэрчилгээг одоо олж авч байгаа. Тэгээ энэ хуулийн одоо өөрчлөлтийг үзэхээр одоо энэ мал амьтны эмнэлгийн гэрчилгээ болон ургамал хорийн цэргийн гэрчилгээг хөдөө иж ахуйан болон мал эмнэлгийн одоо ерөнхий газарт олгохоор ингээд ороод ирсэн байна л да. Тэгээ энэ одоо юу гэдгийг хуучин гайл дээр үзсэн юмыг заавал одоо энэ хүнс үдээж ахуйан юм олох гээд байгаа нь ямар учиртай байгаа юм бэ? Заавал хүнс үдээж ахуйан юм руу энэ одоо функцийг шилжүүлдэг нь ямар үр ач холбогдолтой юм? Нөгөө хүнс үдээж ахуйан юмны мал эмнэлгийн одоо ерөнхий газар нь одоо боловсон хүчин хүний нөөц хэр хангалттай юм? Хуучин одоо бид нар мэргэн ялтыг татан буулгаад яам ямаруун шилжүүлсэн. Эсвэргээр аж ахуйн нэгж байгууллагуудад энэ давхартал шалгалтууд улам их болсон шүү. Тэгээ энийг одоо шинжлэхийн орн заавал одоо юу гэдгийг ингээд хүнс үдээ аж ахуйн ямаруу шилжүүлэх, мал эмнэлгийн ерөнхий газар руу шилжүүлэх ер нь ямар учир шалтгаан байж байгаа юм. Ер нь одоо бид нар бодлогын байгууллага дээр хяна шалгалтыг авдаг. Салбарын байгууллагууд дээр одоо ингэж хяна шалгалтыг авдаг бол буруу юм байгаа шүү дээ. Хөндлөнгийн хяналт байж ажил энэ хяна шалгалт үн зөвл явах хэвээр. Тийм учраас би одоо модорчлон сайтаас юу гэж асуух гээд байна гэхээр энэ мал эмнэлгийн ерөнхий газар чин ер нь хүний нөөцийн асуудал хэр байж байгаа юм. Энэ гайлд ажиллаж байгаа одоо хилийн мэрэгжлийн хяналтын хилийн хяна шалгалтыг одоо зохион байгуулдаг энэ гайлын ажилтг бүхлээр нь бүтцээр нь шилжүүлж авах гэж байгаа юм уу? Өөрөөсөө зохион байгуулах юм хүний нөөц байгаа юм уу? Хоёрдугаар асуудал нь гайлын байгууллага одоо экспорт импортын гэрчлэгээ олгохдоо ер нь яаж хүлээж авч олгож байгаа юм. Тийм удаашралтай олгоод үнэхээр үйл ажиллагаа нь одоо явах болоод ингээд хүнс үдээж ахуй яам одоо авна гэдэг ийм саналыг тавиад байгаа юм уу? Энэ асуудал дээр нэг тодорхой хариултыг бас хэлж өгмөр байна аа. За баярлаа. За. Үйлдвэржилтийн байнгын хорондрог нэгтвшингийн асуултанд хариулъя. Ажлын засгаар болох уу? Яа болох вэ? За. За, за ажлын хэсгийн халагч Жодон би Батард нарвалаа. За, их төшингийн асуултанд хариулъя. Энэ гол мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийг өөрчлөлт оруулж байгаа нь нөгөөх нь амтын ургамал тэтгэврийн гаралтай түүхий эд бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрэх үеийн 20 цэрийн хяналт шалгалтын тухай хууль гол хууль нь бол энэ байгаа. Тэгэхээр энэ хуулинд одоо үгүйсгэр нь хөөхөр харалаа. Амтын ургамал тэтгэврийн гаралтай түүхий эд бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрүүлэх үеийн 20 цэрийн хяналт шалгалт гэж байгаа байхгүй юу? 20 цэрийн хяналт шалгалт. Энэ үед юу яригдах вэ гэхээр ургамал амтны одоо эрүүл мэндтэй холбоотой асуудал, амьтны эрүүл мэндтэй холбоотой асуудал, улмал ургамалтай холбоотой одоо 20 цэрийн асуудлууд яригдах байхгүй дэ. Ингэхээр энд мэрэгжлийн байгууллага ажиллах хэрэгтэй болчиход байна. Мэрэгжлийн байгууллагын дүгнэлт хэрэгтэй болчиход байна. Тэгэхээр мэрэгжлийн байгууллагын дүгнэлт нь ханаас гарах вэ гэхээр энэ асуудлыг хариуцсан төрийн захиргааны төв байгууллага юу хөдөө аж ахуй яам болж хувирад байна. Тэгэхээр хөдөө аж ахуй яам мэрэгжлийн үүднээс малынхаа эрүүл мэндтэй холбоотой асуудал дээр нь тодорхой дүгнэлт өгөөд ургамлын 20 цэртэй холбоотой асуудал тодорхой дүгнэлт өгөөд энэ дүгнэлтийг үндэслэж хилээр нэвтрэх үеийн одоо хяналтыг бол гайлын байгууллага хийгээд байгаа юм аа. А өнөөдрийн байдлаар бол энэ гайлын байгууллага бол энэ мэрэгжлийн байгууллагын үйл ажиллагааг давхар хийгээд байгаа байхгүй дээ. Тийм болохоор мэрэгжлийн байгууллагын дүгнэлт сигналтыг бол хөдөө аж ахуй яам өөрөөр хэлбэл боловч чулуун дарга өөрсдөө хийг. А хилээр нэвтрэх үеийн 20 цэр нь бол яг тэр одоо эднийн гарахын дүгнэлт а босод одоо зарчмын дагуу бодлогын гаргасан бичиг баримтыг үндэслэж тэнд нь бол хяналт шалгалтаа хийгээд өөрөөр хэлбэл нэг гард бол хүргэж өгч байгаа юм л да. Нэг гард дээр л очиж байгаа. Өөрөөр хэлбэл мэрэгжлийн байгууллага нь мэрэгжлийн үйл ажиллагааг явуулах. Тэр тусмаа бидний одоо өнөөдөр Монгол улсад хамгийн нэн тэргүүнд одоо хэрэгцээтэй байгаа порилин болоод одоо хүндрэл болоод байгаа асуудал бол ерөөсөн махны экспорт шүү дээ. Одоо Монгол улсын мах бол гадагшаагаа бол экспорт нь гарахгүй байгаа. Ер нь бол 20 цэр нь бол тавигдсан Монгол өвчтэй гэсэн одоо тодорхойлт байж байгаа. Энэс үндсээр маш их одоо тийм олон төрлийн 20-ийн асуудлууд дээр нь бол шийдвэр гаргаж ийж ингэжээж
одоо мал бол мал улам одоо түүхийд мах одод гадагшаа гарч байгаа шүү дээ. Тэгэхээр энэний ганц дүгнэлтийг ерөөсөө одоо энэ Монгол мал ерөөсөө одоо чи мал ингээд төрснөөс хойш одоо тэжээгдээд тэгээд нядлагаанд орон ортох энэ одоо эрүүл мэндийн асуудал жишээ нь энэ одоо улсын байгууллага юу мал эмнэлгийн асуудал хариуцсан энэ байгууллага бол хариуцах хэрэгтэй болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дүгнэлтийг мэрэгжлийн байгууллага нь бол хийдэг бай а яг жинхэнэ хэлийн гарах нэвтрэх үеийнх нь хяналт шалгалтыг бол байгалийн байгууллага тухайн мэрэгжлийн байгууллагын бичиг баримтн дээр үндэслээд тэр одоо дүгнэлтэн дээр үндэслээд 20 царийнхэн одоо шалгалтыг хийгээд явдаг байя гэж ажлын нь бол ингэж ангиж байгаа юм аа. За гайл хариулъя. Хэд байна танаа гэж чам. Ажлын хэсгийн 82 дугаар микрофон дээр байгаа. За нэр алтан тушаалаа хэлээд асуулт нь байна. За За инх төшин гишүүний асуултанд хариулъя. Галийн ерөнхий газар 20 царийн хэлтсийн дараа Батмөх. Тэгээ энэ сүүлийн 3 жил мэрэгжлийн хяналтад байхаас ахгуулаад энэ галийн царийн үйл ажиллагааг хариуцж байгаа нэгж бол сая хэлж байгаа нь импортын мэдээгдэл, экспортын гэрээ одоо бол ургамал амтны гаралтай бүтээгдэхүүн дээр эдгэрийг бол олгож ажиллаж байгаа. Энэ сүүлийн 3 жил цахимаар материалыг хүлээж аваад шийдвэрлж байгаа. Одоо ер нь бол нийт одоо олгогдож байгаа гэрчлэгээ мэдээллийн хугацаагийн одоо сүүлийн 1 жилийн байдлаар авж үзэхлээр 4 цагаас 8 цагийн хооронд бол үндсэндээ 93% нь бол олгосон байгаа. Ингээд цахимаар материалыг аж ахуй нэгжээс авж байгаа учраас цаг хугацаа болон газар нөхцлөөс бол хамаарахгүй. А мөн гайлийн байгууллага өөрөө 18 газар хороотой. Энэ 18 газар хороогоор энэ сая импорт төгтлүүдийг бол мөн цахимаар авч шийдвэрлж байгаа учраас аж ахуй нэгж иргэдэд бол тухайн бизнес эрхэлж байгаа аж ахуй нэгж иргэдэд тухайн орж ирүүлж байгаа боомтороо төр гэрчлэгийн мэдээлэл авах нөхцөл нь бүрдсэн энүүгээрээ хийгдэж байгаа учраас аж ахуй нэгжтэй бол чиргэдэлгүй явж байгаа. За үйлчлэлтийн байгууллагын дараа их төшин тодруулж асаая. За гайл болгож байгаа энэ ургамал 20 царийн гэрчлэгээ болон малын экспортын гэрчлэгээ бол саадг болгогдоод явж байгаа цаг хугацаанд захимаар. Заавал энийг хүн сэтгэж яам болон одоо мал үржлийн газар руу шилжүүлэх шаардлага байхгүй гэж миний хувьд үзэж байгаа. Ягаад гэхээр одоо гайл дээр одоо юу гэдэг ижүрэн үдээж хүн лаборатори нь байж гэн. Гайл дээр ажиллаж байгаа хүмүүс нь дандаа мэрэгжлийн олон жил ажилласан ийм гайлын байцагч нар байр байж байгаа. Мэргэжлийн хяналтын салбарт олон жил ажилласан хүмүүс шилжээд очисон байж байгаа шүү дээ. Харин эсрэгээрээ юу гэдгийг энэ хөдөө аж ахуйн газар хөдөө яам болон энэ одоо мал эмнэлгийн газарт бол яг боловсон хүчин бол энийг шийдээд явчих захим ийм одоо технологиуд нь бол байхгүй байгаа шүү. Тийм учраас энэ асуудлыг одоо юу гэдгийг хуулаа нэг мөсөн одоо наривчлаж шинэхэн л одоо зүйтэй бол зүйтэй байх. Энийг одоо заавал одоо хүн сэтгэж ажих юм яам бол. За тодруулахад нэмж хариулъя. Хүн сэтгэж ажих хөнгөлөрийн сайд болгочлоо хариулъя. За инх төвшин гүшүүний асуулт хариулъя. Мэргэжлийн хяналтын байгууллага татан буугдаж салбар салбарын яамнда салбарын хяналт ирсэн. Энийн ч ер нь зөв зөвхөн асуудал. Өмнө нь бол тийм байсан. Харин мэрэгжлийн хяналтын газар татан буулгахын өмнөх жил нь дий хяналт гээд хилийн хяналтын зөвхөн салгаад гайл руу ойцсон. Энэ дээр бол гайл дээр бол тийм тусгайлан одоо манай яамны харьяа мал эмнэлгийн лаборатори шиг ийм төвлөрсөн лаборатори бол байхгүй. Ер нь мэрэгжлийн байгууллага одоо хилээр гарч орох энэ ургамлын гаралтай зүйл дээр хяналт тавих ийм хэрэгтэй хуульлагдсан байдаг. Энэ нь бол одоо мал эмнэлгийн ерөнхий газар за тодруулж асууя. Түүнд нь гүцгээд дараа нь хэлчихээрэй. За инх төвшин гишүүн тодруулж асууя.
За. Энэ ургамал хорой цэрийн гэрчлэгийг одоо яг хэн болохоор энэ хуульчсан байгаа юм. Яг хуулийн үзээд байхад энэ хорой цэрийн одоо гэрчлэгийг олох газар нь бас тодорхойгүй юм шиг харагдаад байна. Тэгэ энэ дээр бас нэг тодорхой хариулт хэлээд өгөөч. За ажлын хэсгийн ахлагч одоо би Батард нь хариулъя. Шаардлагатай бол нэмж ажлын хэсэг нэмж оруулж болно. Олон улсын энэ ургамал хорой зэрэгтэй холбоотой энэ бичиг баримтуудыг мэргэжлийн байгууллагад шилжүүлэе гэж байгаа шүү дээ. Тэгээ энэ 25-ын 2 дээр олон улсын мал эмнэлгийн гэрчилгээ, ургамал хорой цэрийн гэрчилжилгээг гэж байгаа. Хорой цэрийн хяналт, эрүүл мэндийн үзлэг шиг шинжилгээний дүн энэ хуулийн 11-р зүйл заасан шаардлагыг хангасан гэж харгалзан хөдөө аж ахуйн асуудал эрсийн төрийн захиргааны төв байгууллага яам. А нөгөөх нь мал амьтны эрүүл мэндийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллага тус тус олгоно гэж байгаа. Нөгөө төгөр бас тодруулаад хэлэхэд ер нь бол олон улсын байгууллагын хүрээнд энэ мал эмнэлгийн асуудлыг бол мал эмнэлгийн мэрэгсэн байгууллагууд нь хариуцаад яваа. Тэр хөндлөнгөөс одоо мэрэгжлийн бус хяналтын байгууллагын гэрчилгээ өгөөд байдаг юм чинь хаана ямар учиртай юм бэ гэсэн ийм зүйлийг яриад байгаа байхгүй. Энэ мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийг хилцэх явц. За, ажлын хэсэг нэмж оруулах юм бол харуул хангалттай яа да. За. За, одоо чим бүрэн гишүүн асуултаасаа.